Урдан хөлгийн хаанд салхис үсэлдэн хваагдан хүмүүнлэг чанарын тэнгэр аав хүүдэн зүслэж нүдэрэн тамгалав. Мордж хурдлаагүй хулан гинзо мөдхөн тэнийж аавд минилүүлэн монгон тоногтой монгол мэлэнд хүүгэн дүүрүүлж шамцын сарва. Эргэн дурсахуй нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаард сурын спортоор өөрийн амьдралынхаа түүхийг бүтээж, салшгүй нэгэн хэсэг болгон хөгжүүлж, хөдөлмөрлөж, түүгээр овгсон төдийгүй хан Хэнтий нутагтаа зурын спортыг хөгжүүлэх үйл хэрэгт бие сэтгэлээ зориулж, түүхэн Монгол орныхон үнэт зүйл болох үндэсний спортон түгээн дэлгэрүүлэх үйлсэд хувь нэмрийн оруулж явсан сурын түүхэнд тод мөртэй Ганжуурын Самбуу агсныг энэ удаагийн хөрөг нэвтрүүлгээр Эргэн дурсаж байна. Эгэл хэрнээ эх орон шиг энэ эрхэм хүн Хэнтий аймгийн цэнхэр мандас сумын харьяат. Угийн дуу хуур зөөнтэй эгэл даруухан аливаа ажилд жин сэтгэлээсээ хандадаг байсан тэрээр 10 дугаар баазад жолооч хийхин зэрэгцээ. Сурын спортын төлөө сэтгэл зүрхэн зориулж, хайртай хандаа түшгэн байж, үр хүүхдүүдтэй үлгэр жишээ аав нь байж, хамт олон шавнартан мундаг багш, зөвлөн туслагч нь байгаад зогсохгүй. Гарын дүүтэй нэгэн байсан талаар түүний гэргийн инхүү хоолой зэнгэрүүлэн байж, хамтдаа хөдөлцөөд алхаж байсан хэрлэн голынхон хөвөөнөөс дурсан сууна. 1955 онд цэнхэр мандас суманд цэнхэр модтын уурхай гэж байсан тэрэн данх танилцж байсан. Манай хань шиг хань ер нь цөөхөн таар. Тэстасаа одоо энэ үр хүүхдүүдийнх нь явж байгааг харлаа. Тэгээд тэр хүний хань хамжаасны хүчинд л одоо үр хүүхд бид бүгдээрээ ийм сайхан явж шít. Төрсөн нутгийн цэнхэр мандал нугарын барьгаад гэдэг газар төрсөн. 24 онд баха. Тэгээд модтой уурхай гэж яхад модтой уурхайд покерчин байсан. 52 оноос 57 он хүртэл. 57 оноос онд модтой уурхай хаагдаад тэгээ энэ юунд 10 дугаар баазад механик покерчин гэж ирээд. Тэгээд покерчин хийж байгаа 59 онд жолооч энд дагалдан жолоочоор ажиллаж байгаа жолооч болсон. Тэгээд 59 оноос жолооч болоод 84 онд тэтгэвртэй гарлаа да. Цэнхэр мандас суманд анх ажиллаж байхдаа танилцсан. Тэрнээс багасаа биш би Хэнтий аймгийн өмнөдөр сум байх. Одоо яах вэ? Ямар чанартай гэдгийг одоо хамгийн төлөв томоотой хүн байсан да. Одоо яг үнэ хэлэх манай хэдэн би 4 хүргэн маань яг манай Yes. Ажил хийжсэн 10 дугаар баазад 59 оноос жолооч ажил хийгээд 84 он хүртэл хийсэн. Жолооч байсан. Тэгээд тэтгэвртэй гарсан. Ой тав юм бол. Тэтгэвртэй гарсан. Тэр ултар дан жолооч юу 10 дугаар баазад чинь тээврийн тэрэг барьж исэн, дараа нь сэсчээр барьж исэн. Энэ баруун Хэнтий аймгаар замын маршрут тогтоох гэж хэдэн онд явлаа да одоо тэрний мэдэхгүй байна. Хэдэн жил нэг жил хэдэн сар яваад ирсэн. Тэгээд 69 дэх байсан ууз гэж
машинаар чуудангийн жолооч хийжсэн. Ер нь баазын дууд олон жил ердөө насаараа жолооч хийсэн хүн. Залуучууд оюутны анх дугаар фестивал гэж болсон. Тэгэхэд анх эхэлж орсон. Тэр залуучууд оюутны фестивал анх яваад тэгээд тэрнээс хойш дан юу сурдагнаад энэ аймагт тэгэхэд нэг гомбожуу гэж нэг эмнэлгийн жолооч байсан. Заваа зөвшөө олон хүн магсар улсын мэргэн хүн байсан юм аа нэг барцаан хүн байсан юуны баяогийн. Тэгээд тэрнээс хойш юу хийжсэн. Жолооч ажлынхаа хажуугаар ажил амьдралынхаа хажуугаар сур хөгжүүлж байгаад л тэгээд хэдэн хүүхдээ бас сурны дүлтэй болгосон юм да. Би яах вэ? Би бол одоо дэмжиж чадахгүй шүү дээ. Өөрөө хувья би эмнэлэгт 57 онд анхан эмнэлэгт сувилагчаар орсон. Тэгээд 84 он хүртэл тасралтгүй эмнэлэгт ажиллаж байгаад л тэгээд тэтгэвртэй гарсан. Одоо хамгийн сайн хүлээж хэлэх зүйл яах вэ? Над тийм хинт шалтгүйгээр эвдэн байсан. Та Сурын спортын аймгийн мэргэн улсын 1-р зэргийн тамирчин Ганжуурын Самбуу нь 1923 онд Цэнхэр мандас сумын нутаг Хавчирган гэдэг газар төрж 17 нас хүртлээр зигхэн гар дээр мал маллаж байгаад Улаанбаатар хотноо тэр үеийн мал тариалангийн яамны харьяа хөдөө аж ахуйн техникумд орж бэлтгэл ангид нэгжил суралцаад дараа жил 1-р ангид эзэн орж мөн 2-р ангиас 1943 онд цэрэгт явж 1947 оны 10-р сард цэргийн албанаас халагдсан байна. Цэргээс ирсэн түүнийг намын төв хорооны шийдвэрээр мал аж ахуйн яамны он хэлтэс байцаагчаар томилж жил хүрэхгүй хугацаанд ажиллаж байтал 1948 оны 5-р сард Монголын хүүхэд залуучуудын эвлэлийн урилгаар үйлдвэрийн газар ажиллах хүсэлтэй залуучуудыг шилжүүлж ажиллуулсан учраас тэрээр төмрийн заводод тоокрын дагалдангаар орж 3 сар болоод Цэнхэр мандлын нутагта уурхайд тоокрчин мастрын туслах зэрэг ажил хийж байгаад уурхай татан буугдахад 1957 оны 5-р сард аймгийн автотемрийн 10-р баазад шилжин орж тоокрчноор ажиллаж 2 жилийн дараа жолооч болж нэмээс хойш 1983 он хүртэл 25 жил жолоочоор ажиллаж байгаад тэтгэвртэй гарч байсан байна. Ханахаа хүүхдээ 55 онд гаргасан. Өөрөө хүүхдээ хүний үрсгэл астаха явж байгаа да. Нэрээ бодож хүн нэрээ тогс үтэй гэдэг юм шиг загтдаг байсан. Одоо яах вэ? Хэдэн хүүхдээ захиж байгаа. За тэгээд ер нь яг хийж байгаа хүүхдэн дандаа сургаалт өгөх байдаг байсан. 6 хүүхэд ирдэг чигж хувь-хуваараа ажилдаа. Хамгийн том нь юу байсан? Мяр байжсэн. Тэгээд дараачих нь жолооч. Тэгээд нөгөөх нь нягтлан. Дараачих нь оёдч, хоёр нь оёдч юм байсан. Би хамгийн бага нь сургууль төгссөн. Хамгийн том нь өвлөн авсан. Одоо тэр цоолорын сайн мэдхгүй. За тэрний дараа хамгийн багах нь юуны 90 онд улсын аварга болсон. Дон тэрний дээд хүүнүүд зүгээр л аймгийн харваачууд бусд нь. Хамгийн том хүн аймгийн мэргэн. Ингээд сурвалжлагчсан нар яг энэ сайхан төжиж мэдрээс ажиллуулаад зураг хөрөг аавна гэж үстэй үнэндээ шуудаг.
хэмжээний зохион байгуулалт тань жилтэй хэрвээ ингээ амт зэрэг байсан бол бас тэр хүн юу гэж хэлэхээс энийг л мөрөөдчихсэн баг та. Ганц мөрөөдөг юм энд бас. Миний хүүхдүүд миний ойчийг хүний үрсийг залгамжлаарай гэж ярьдаг. Сурын түүхэнд тодмортой Самбуу Харваажийн анх хэрхэн суртай нөхөрсөн түүх аймагтан сурын спортыг заламжлан хөгжүүлэхийн тулд яаж зүтгэж байсан талаар 33 жилийн хөдөлмөрөөр тэрээр үр хүүхдүүдтэй бичин үлдээсэн нь юутай олзуурах штэ. Тэрээр анх 1957 онд автотеврийн 10 дугаар баазад орж аймгийн төвд сууршин амьдарч байхад тэр үед Жамин дөрж гэдэг баазын жолоочд байсан номыг үзээд тэр номоор харуулж үзэх сонирхол өргөлж харавхыг зааж өгөөч гэж бойсны эзэсдэг хэрхэн харвах ном суман хэрхэн барих талаар заалгаж түүнээс хойш хугацаа өнгөрч 1958 онд улс үзэгдлийн 37 жилийн ойхоор нэг номоор 9 хүн харвсан үүнийг нь Самбуу гэсэн мэджээ. Үүнээс хойш түүний амжилт тэмцээн уралдаануудын түүхэн замнал хэлсэн бөгөөд ном сум харваад зогсохгүй ном хийдэг байсан талаар түүний үр хүүхдүүдийн төлөвлөлүүд ярьж байлаа. Одоо намайг Самбуугийн айлмаа гэдэг. Юу яг миний үндсэн мэргэжлүүд би ойдолчин. Одоо тэгвэл хуваараа бизнес эрхэлж байна. Одоо миний ярих юм одоо бараг байхгүй бүгдийг нь манай ах эгч нар ярьчлаа. Яг одоо энд сууж байгаа нь бол одоо бараг хамгийн бага нь би байна. Тэгээд ер нь би өөрийнхөө аавсаа авч авсан зан чанараас бол ямар нэгэн ажлыг бүр тултал хийдэг тэр зан чанарыг нь одоо харж авсан болов уу гэж боддог. Тэгээд бүгд бидэд адилхан аавгаа одоо нумсум хийх тэр яг бүгд тэрийг л харж өссөн. Бас аав маань бэлтгэл хийгээд байж байгаад бид нарт би нумсум харж байгаагүй дандаа сум зөөжгүй гэдэг байсан. Тэр хүүхэд байсан болохоор тэр миний санаанд их тод үлдчихтэй. Одоо манай аав чи яг нөгөө нэг жихэн Монгол эр хүн гээд яг л тэр чин чанар байсан. Тэгээд би өөртөө яг одоо аав ээж хоёроо ерөөсөө муудж байхыг үзээгүй. Тэгээд би одоо ээжээс асуудгийн та хоёр өөр нь хэрэлж ийсэн үү яагаад тэгж мууддаггүй байсан юм бэ гэдэг. Аав чинь уурлахаараа дуурахгүй юм чи одоо юуг нь хэрэлдэхгүй гэдэг тэгж хэлдэг. Тэгээд яг ерөөсөө тийм хэрэлддэг мууддаг тийм юм бидэнд үзэж байгаагүй болохоор ерөөсөө тийм юм мэдхгүй юм. Би одоо Самбуугийн гантигмаа уугаа охин нь айлын 3 дахь хүүхэд. Тэгээ бид нар ингээд аймаг байгуулсны 90 жилийн ойгоос эхлээд аавынхаа манай аав бол одоо сурын түүхэнд нөгөө тод мөртөө Самбуугийн сонин дээр гарсан байгаа. Сурын түүхэнд байгуулсан гавьяатай, өчнөө олон шавьтай. Миний аав чинь чөлөө цагаараа одоо хүн нөгөө хоббигээ юу хийдгүү те. Аав минь тээвэрт явдаг. Одоо чойр хинтээ хооронд ингээд шатхуун тээврийн бензиний машин барьдаг байсан. Тэгэл 3-4 хоногор яваад ирээд нэг ганц 2 хоног өнчгтөө амрах ёстой байсан бол тэр амрах хугацаагаа бол ерөөсөө нум сум наах хийх. Тэгэл цаваа хайлуулаад нум наагаад сум наагаад ингээд бүргэдийн үд хайцтаад би бас ойлгохгүй байсан. Тэгээ суудаг хамаг чөлөө цагаал ерөөсөө энэ нум сум зориулсан. Тэр утгаараас бидний сэтгэл зүрхэн шингэсэн. Тэгээд аавынхаа бид нэр дурсгалыг мөнгөчүүлэх аавыгаа дурсахад ер нь юу хийх үгээ ярьж зөвлөөд 90 оноос эхлээ аавынхаа нэрмж шагналыг өгөөд 6 жил яваад 7 дахь жил дээр нь бүр өөрийн аавынхаа нэрмжт харваа зохион байгуулъя гээд ингээд зохион байгуулаа явж байна. Энэ үйл ажиллагаа маань маш гоё болж байна. Олон харваач тэрлээ, ах дүүнээр цугларлаа. Сайхан цагтууллаа. Их баяртай байна. Тэгээ миний аав чинь нөгөө эр хүн гэж ямар байдаг вэ? Тэ? Яг л тэр хүнд байх ёстой бүх тэр сайн сайхан зан заагур одоо шинж чанарууд миний аавд байсан. Одоо шудраг, шулуу, найзтай нөхдөд гүдэсхэн тий олон таван үггүй бидрийг тэгээд нэг загнаад өглээд идэггүй алуу найширгээд үнсээд инкрилээд байдгүй тий яг л нэг тийм гүдэсгээр хүн байсан. Одоо ингээ баг насны дурсамжаасаа бодохоор ингээ би аавгаа арх уугаасаа гэж боддог байсан. Яагаад тэгэхээр миний аав чинь нэг шинжил цагаан сараар л арх уу. Жоо тэгээд нэг одоогийн шиг тэг согттлоо уугаал унж мөлгөөл ирээ явахгүй штэ. Найз нөхдөндөө ороод 2-3 хундаг татчаад ирэхээр алуу миний охин гээл тэврээл үнсээл тий. Тэг чи тэгэд нялуурдуу хүн чинь тэгэхээр чи би үнсүүлэхээс ингээд аавгаа арх уугаасаа гэж боддог байсан штэ. Тэгээ бас ааваас мань үлдсэн нэг дурсамжгаар би оюутан байлаа. Тэр үед нөгөө оймсон төрийтэй гутал гээл тий. Тэр модонд орцсон. За би оймсон төрийтэй гутлаас шумцах гээд стипенд хүрдгвэ. Аав руугаа захиа бичтэй. Ааваа би оймсон төрийтэй гутал авч өмсөх гэсэн мөнгө явуулаач гээд. Тэгээ ааваас маань захиа ирсэн. Тэгээ тэр олон жин бичээгөө. Аав нь 300 төгрөг явууллаа. Сайн уу миний охин сайн сурж байна. Аав нь 300 төгрөг явууллаа.
Гэхдээ оюутан хүнд оймсон төрөйтэй гутал онцод нэмэр болохгүй гэсэн. Тэр одоо би оюутан би чинь жоохон байхдаа оюутан болсон юм 15 настай оюутан болсон. Тэгэхэд ааваас маань ирсэн тэр 15 настай байхад ирсэн тэр захианы үг одоо би 55 настай 40 жилийн дараа ч гэсэн байн бодогдчихийдгийг. Тийм л нухацтай оновчтой хэд үг хэлдэг. Тийм л аав байлаа миний аав. Самбуу мэргэн 1958 онд аймгийн баяр наадамд анх сум тавьснаас хойш 33 жил тасралтгүй харав хугацаанд аймгийн баяр наадамд 10 удаа төрүүлсэн. 6 удаа дэд байр болон удаах байруудыг эзэлсэн байна. Энэ амжилтыг үнэлж 1960 онд сурын спортын хороо Хэнтий аймгийн авраг цол, 1970 онд аймгийн хурц идэр мэргэн цол, сурын спортын 1-р цолыг тус тус олгож байжээ. Жасан яа мэрти уулзчаас болсон апман 9 70 хэдэн юм бэ. Хатхан дээр жил очоор ажиллаж байгаа пенсентэй орсон. Яаваа хэрэг авч хамгийн авах хэрэг авч сонь дээр жил да. Хатхан дээр сэрэнтит 14 жил жисэн би. Өөрөө сормоор хавдгүй. Ганцаар үний. Техникийн тал дээр одоо тэгээд аваалгацл болсон та. Эндээ нэ гамтай хэлдэг сайн юм баам байсан маа. Машин дээр гамтай сайхан адил төлөвн ойлвол хамтаасантай хүн дэвтэрнэртэй яв. Шадархан байсан. Жолооч болж л одоо мэрэглийн үйлсэнд л одоо баярлж байсан болов уу. 7 хүүхдээс мэрэглийн хүмүүс эзэмсэн ганц хүн байсан. Бусдаа өөр мэдлэлтэй болоод. Баг залуусаасаа л 3 настай хацаал дагж явсан юм шүү дээ. Бидний харж байгаа энэ сурын талбайд хайртай хань аав өвөөгийнхөө нөрийн хөдөлмөр зүтгэлийг олон түмэнд таниулж тухайн үедээ хүсэж мөрөөдөж явсан мөрөөдлийг нь биелүүлэх зорилготойгоор энэхүү тэмцээнийг аймгийн 90 жилийн ойгоос хойш тасралтгүй 7 дахь жилдээ зохион байгуулж байгаа нь энэ юм а. Өдийг хүртэл түүний хичээл зүтгэл хүсэл сонирхлыг гал голомдондон өвлүүлэн авч яваа түүний аж ахуй улан баяр баг охин тэгш жаргал том хүү таван төрч нар юм а. За би яг энэ Ганжуурын Самбуу гэдэг хүний ууган хүн 1955 онд Хэнтий аймгийн өмнөдлөөр сумд төрөөд чи 60 онд одоо манайх хилж ирсэн. Урд наавын чи өөр ажилладаг. Тэг чин 58 онд хилж ирсэн юм. Юу лээ? 55 онд төрсөн чинь 57 онд хилж ирсэн. 58 оноос эхлээ. Аавыгаа дагаад сур харахад цуг явдаг байсан. Тэр үед бол юутай Монгол гудалтай, үндэсний устай, юутай, хантаастай одоо жанжималгаа ярьдаг штэ. Тийм 4 тал малгайтай жагсдаг. Би бас тийм ягаад хөөрөг дайлгын зүгөө автгаа хөлцөд одоо сур харахад ночдөг байсан да. Тэгээ хараа сум зөөж үгүй. Тиймэрхүү ажилтай байсан. Аав маань одоо тэр үеийн 10 дугаар бадад тоокерчин хийдэг байсан. Тэгээд одоо сүүлдээ юу болж тоокерчноо дагалдан жолооч 60 оноос эхэлж жолооч болсон. 62 онд болсон байна да. Тий. Манай аав яг ер нь их тайван хүн байсан. Юм хянамгаа яхаар, юмд уран, ер нь гарын дүйтэй. Төмрийн бол одоо юу тоокерчин хүн байсан юм чинь. Гараараас одоо дээр үеийн хуйтай хотго үйсэн бүрэлдээ үйсэн хуйтай одоо цоолбор цогтой дан хутгамтай хий. Тэгээ одооных шиг бүр тэгээ зар вармаар багш. Тэгээ ах トゥ нарт одоо бэлгэнд өгдөг тийм хөл байсан.
ан гөрөнд явна. Тэр ч одоо 50 62 онд ч одоо ер нь зээрмээр энтраад хүртэл нээлттэй байсан шүү дээ. 20 гараагүй. Тэгээд одоо манайхад гэрээ аянд одоо зүгээр санд би нэгдүгээр ангид ягаад одоо аав тээвэрч явцсан байна. Ээж жижигэр гарцсан ээж совилвч байсан. Тэгээд юу төлөөч ингэ дөрвөлдөө хураацсан. Тэрээс тэрний одоо зүрхийн очиж ухаж байгаа тэгээд тэр өөрөө хоол хийж идээд л сургуультай явдаг. Ер нь завгүй байсан тэр бол уус чинь аав тээвэрч явчихна. Хэдэн хоногоор ээж жижигэр гарцсан. Тийм л байсан. Би анх 1990 оноос эхэлж хүүхдээ хасаа харгадаг байсан. 12 настайгаас. Ааваараа заалгаад аав маань одоо ном сум бэлдэж өгөөд тэгээд 1 жил харваад 91 онд усын авраг хүүхдээ өсвөр үеийн усын аврагын шалгаруулах тэмцээнд төрүүлж анх удаа алтан медаль авчихсан. Бас аймагта 3-4 наадамд төрүүлжсэн. Усын аврах таавтайгаа би 2 удаа явчихсан. Тэгээд эхний жил усын авраг болоход сүүлийн 4 сумаа 18 оноод тавхаарахад над дээр ирж чадахгүй. Тойролгүйгээд гэсэн ингэж баярлаад хөөрөд маргааш тавхаарна гэдэг өдөр шүн унтааг өгöd өнөө шин аав унтна үсттэй гэсэн чинь одоо аав нь хөөрөд унтахгүй өнөө шин тэгжэл аавыгаа амьдтан гэнэг хүүхдээ усын аврагт төрүүлж авчихсан. Би чи ерөөсөө бага бахаасаа сурын талбай дээр сурын талбай дээр л өссөн чинь. Тэгэл харвээ гээд аавсаа гуйгаад нэг сүүлийн 10 настайгаас эхэлж гуйгаад аав маань 2 жил өнжөөж байгаад намайг харуулж болгочихсон. Аймгийн мэргэн Ганжуурын Самбуу гэсний нэрэмжит насан туршидын авраг шалгаруулах үндэсний сурын зуваа харвааны энэ жилийн тэмцээн байгаль дэлхий хураан харилсан олон харваачид аймгийн мэргэнээ хүндэтгэж ирсэн өргөн дэлгэр сайхан тэмцээн болж өндөрлөж байгааг түүний гэр бүл найз нөхөд олон арга харваачдын төлөөллүүд ярьж байлаа. Би өөрөө яхаа нэг хэдэн сум тавьж авах юм. Дурслыг үлдээж. Харатгүй би баг багт харж байсан. Би чинь дөрөв тавдгаар ингэ сайлгаж байсан. Тэгээд хэрэгтэй бодлоо харж байсан. 91 он хамгийн сүүл 91 онд тэр юугаар л Чингисийн 750-аар л тэрнээс хойш юу харуулсан. Тэгээд өнөөдөр л нэг байлгүй байх. Тэгээд ном сум хийж байхад нь хажууд нь л тэгээд тав мөн зурч өгöd тэгээд ном юм уу зүйлгэж өгöd нөгөө сумыг чинь зүйлгэж өгнө шүү дээ. Ургасыг чинь л дээ. Тэгээд даалт малхад нэгээ туслаад тэгээд л манай аав чинь ном өөрөө ном хийдэг байсан юм чинь. Оо зөндөл. Тэр үл ястаа дээ. Миний өвдөл. Яах вэ? Хийхгүй дөө. Тэгээд энэ тийхээ өгөнд орохгүй тэгээд ихчигээ нэг кино үзгээд яасан чинь нэг аавда ихчийнхээ урдаас хэлдэг байна. Ихчигээ аавд хэлсэн чинь аавд нэг сайхгүй. Тэр л ярьдаа санаасаа. Нарийн дэг жаягтай энэ спорт эрүүл мэндэд тустай гэдэг. Тиймдээ ч энэхүү спортоор хичээлдэг хүмүүсээс нуруунд бүхтэр хүнийг олж харна гэдэг бодох ч хэрэггүй. Мөн насны хязгаар гэж байдаггүй болохоор 8 настай балчраас 80 настай азаа буурлууд хүртэл тоглодгоор ихээхэн онцлогтой бөгөөд анх жолоочоор ажиллаж байхдаа танилцж найз нөхөд болж сүүлдээ багшаа хоёрын барилдаатай болж хамтдаа наадам муралдаануудад оролцож цэц мэргэнээ сорж өвсөн удаатай түүний чурмын нөхөд самбуу мэргэнээ хүндэтгэж дэлгүр тэмцээнд нь хүрэлцэн ирж хүндэтгэл үзүүлдэг гинэ. Үүнээс нөхөрлийн үн цэнийг үндэсний спортод давхар харуулах шиг болсон юм а. 60 хэдэн оноос л 67-8 оноос ч юм байт харуулж ирсэн. Манайхан үндэсний сургалтыг байтаар харуулж ирсэн. Тэгээ сүүлдэл сур харуулж ирсэн. Тэгээ бид нэр сайхан замтай уриалга багшлах ер нь их сайн
сурмар янзлж өгнө бидэнд ном сумаа янзлна. Их сайн хүн санагтай сайн хүн байсан. Ер нь бэлтгэлийг хэр шаргав? Бэлтгэлийг шаргуу хийдэг бидэнд бол. Тэдэн цагт ирээрэй гэхэд тэгэрэндээ л ирж тэгээд хийгээд явцгаадаг байсан. Тээврийн жолооч байх хугацаанд тэрийнхээ завсраар бидэнд сур энэ дасгалжуулаад тусгалыг хийлгэж сураар сурах сайн байсан. Тэр сайхан харваа болж байна, сайхан тэмцээн болж байна. Би ч өөрөө одоо олон жил ингээ 20 жил хөлгөө болоод тэгээд ирж чадхаа болоод энтэйгээ уулзтахаа байсан бас. Өнөөдөр нөө сайхан намайг урьж авчирч ийм сайхан тэмцээнд орсон. Самбуу хэсний бүр хөөхөр бүх сурчтай сайн сайхныг хүсэж байна. Тийм ээ. Би 1967 онд 65 он цэргээс салагдаад дархны сахилгаан стандад ажиллаж байгаа. Тэгээ 67 онд би энэ нутагта ээлжийн амралт аваад ирсэн. Тэгээд л нэг гэмн ээлжийн амралт авчихад л одоо тэгээ нутагт ирээд жолоочийн курс байхлаар энэ жолоочийн курст орж суралцж байгаа. Тэгээд л би жолооч болоод л энэ ч дархны сахилгаан станцын ажлыг хийчихэл энэ чи 10 дугаар базагдагт анхой жолоочоор ороход л энэ хүн тэнд тээврийн жолооч хийж байсан. Тэгээд бид хоёр танилцаад л тээвэр цуг явдаг байсан. Тэгээд л 100 одоо наадам шуудам болоод ингээд л спорт хөөсөлдөөд байхлаар нь би одоо өөрийн ах шиг л одоо дагаж ард өвт нь гүйж явж байгаа л сумын зөөж ингээд л гүйж явж байгаа л тэгээд л би одоо намайг сурчин болгож айлг гэж гойсон. Тэгээд одоо өөгүй хөдөлмөр зарцуулж надад маш их юм зарцуулсан, их хөдөлмөр цагаа гарцсан. Тэгээ бид хоёр одоо багш хоёр болж л одоо 67-8 оноос л эхэлж бид хоёр анх одоо тэгээд сурын талбай дээр зурхай дээр одоо хоёулаа цог байж л одоо би өөрөө шинэхэн одоо тэгээд л сум зөөгөөд л байдаг. Одоо надтай цог хар үзсэн улсууд одоо байна да. Энэ Чокомока одоо энэ умбаа мэргэн энтергээл одоо энэ умбаа чөөнүүд нэнтер эднэр чинь одоо сум зөөгөөд л бид нар би сарайд яаж байгаагүй зүгээр энэ улсын мэргэн улсаас Улаанбаатароос аваргууд ирж энэ тэмцээнд ороод аваргууд хүүхдэд дагуулж ирээд энэ улсын хошоо аврах өдөржүүлэн гэдэг цэвэндээ мастрын хөөс өдөржүүлэн гэж байсан. Тэр номтой өөртөө чавхтай ирээд л сурхай дээр сур харуулчих мөртлөө л хойшоо эргээд сураад ороод авчих мөртлөө эргээд л огтон чавхтаад л тэгээд л байцгааж байсан. Тэр л үеийн одоо 68 оны үеийн улсууд байж байгаа л тэгээд яасан да. Тэгээд л их надад одоо их чөвчөө юм зааж өгч байсан, ном сум хийж өгч байсан. Одоо би тэгээд л одоо бид төрсөн үгүй тээвэрт хоёулаа цуг юм би жолооч байсан. Өөрөө жолооч манай багш зэсчэртэй хоёулаа бид төрсөн дорногов энэ л Улаанбаатарын нүгээр одоо их тээвэрт их явж байлаа. Тэгээд одоо тэгээд яг багшигаа юунд өнөөдөр урилгаар хийж хүүхдүүд нь одоо шавна гэж урьж оруулсан одоо би энэ хүүхдүүд нь одоо маш их өндөр талархаж байна. Улс их орныхон бүрэн бүтэн байдлын төлөө 1945 оны чөлөөлөх байлдаанд Японы зэргийг боцоход идэвхтэй оролцож байсан. Хан Хэнтий нутгийнхаа ард түмэнд хүндлэгдэж сурын спортод амжилтанд тодтогсон. Хань жил өр хүүхэдтэй сайхан амьдралын түүчээг бэлгэлсэн Ганжуурын Самбуу агсанг бид мартах учиргүй. Амьдралын төлөө хөдөлмөрлөхийн зэрэгцээ өөрийнхөө сонирхлыг амжилт болгон хувиргаж чадсан сурын түүхэнд тод мөрөн үлдээсэн Хан Хэнтийн бахархал хүмүүний тухай эргэн дурссан түүхэн нэвтрүүлэг маань энд хүрээд жаргаж байна.